Дэлхийн хамгийн аз жаргалтай мэргэжил бизнест тавтай морил. Санхүү эдийн засгийн их сургууль 2013 оноос хойш аялал жуулчлал, зочлого үйлчилгээний салбарт мэргэжилтэн бэлтгэж байна. Энэ туршлага дээрээ үндэслэн дэлхийн хамгийн том үйлдвэрлэл үйлчилгээний салбарт мэргэжилтэн бэлтгэж байна. Та зорилгоо тодорхойл, бид дэмжин, хамтдаа сайхан ирээдүйг бүтээцгээе. За, манай сургууль Ази, Европын олон сургуулиудтай, тухайлах юм бол Швейцарын Пиченс, Японы боловсролын консорциум, Солонгосын Чанжу, Бүгд найрамдах Хятад ард улсын Шандууны их сургуулиудтай хамтран оюутнуудыг урт хугацаанд болон богино хугацаагаар дадлагжуулах. За, дээрээс нь бас дипломтой төгсөх боломжийг бид бүхэн олгох юм аа. Аялал жуулчлал болон зочлох үйлчилгээний менежментийн хөтөлбөр нь үндсэн болон хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Нийтдээ 120 кредитийг цуглуулах ёстой бөгөөд та өөрийн ачаалал, боломж, нөхцөлд тохируулан 3 жилийн хугацаанд суралцаж төгсөх боломжтой. Бид олон улсын жишгт нийцсэн сургалтын бааз, оюутан дээлтэй тавтай тухтай орчин бүрдүүлж өгснөөр таныг ирээдүйн шилдэг мэргэжилтэн болоход туслах болно. Манай оюутнууд бүс нутгийн болон олон улсын дадлага хийж, танхимд үзэж судалж мэдснээ практик дээр хэрэглэж байна. За, тухайлбал энэ жил манай танхимын багш оюутнууд хамтраад аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн үйлчилгээг олон улсын зах зээл дээр амжилттай нэвтрүүллээ. Ингэснээр оюутнууд маань олон улсын туршлагаас суралцаж, мэдлэгийнхаа үрээг тэлж, ур чадвараа ахиулж байгаа юм маш өндөр ач холбогдолтой арга хэмжээ болж байна. Бакалавр 2 тэг. Шинэ үе, шинэ боломж.